Хүчин шохорт гэдэг компани бүхэн жилийн борлуулалт орлого 780 сая төгрөг татвар аргатаасан борлуулалт орлого. Тэгэхэд тэнд өдөрт за одоо яг өвлийн удирдал хавар, цун, намар гэдэг ингээд тооцоход за яг бөөний үн, жижиглэнгийн үн хоёр харьцуулаад 1 кг махны үнийг 10,000 гэж тооцсон. 70 тонн мах өдөрт оржод 10,000 гаруй гэдэгт энэ өдөртөө 700 сая төгрөг байхгүй. Энэ татвар дээр ч байхгүй. Нийгмийн даатгал дээр ч юуч ордгүй. Тэр байгууллагын нас тооцоон дээр ч явдаггүй юм уу. Тэгээ жилээр нь тооцохоор энэ чинь 365 тонн гаруй үлгэхээр энэ ч бараг 200 бараг 300 тэрбум төгрөг алт ингээд эдийн засгийн дээр явж байна. А гэтэл нөгөө талд нь тухайлах юм бол мах импекс тэ гэдэг ч юм ингээд маш олон компаниуд ажиллаж байгаа. Энэ компаниуд үртэг шингээгээл ажиллаад байгаа. Ингээл үйлдвэрлэл, эрүүл ахуй, үртэг шингээл үйлдвэрлэл, нөгөө 21 хоногийн карантинын дараа л эрүүлсэн маллаа аваал тэ. Тэгээд эмч эмч үрт ажиллаж байгаа. Бүр ингээл уутлаа, савлаа л ингээл үртэг шингээ маш олон бүтээгдэхүүн гаргаж байгаа. Жижиглээд хүртэл ингээ гарч. Тэгээд худалдаанд гардаг нөгөө талд нь энэ том зах зээл дээр ямар ч одоо тийм зохицуулалтгүй салбар байдал руу бараг шилжүүлээд байгаа. Зохицуулалтгүй хүмүүс орчод ингээ өрсөлдөд байгаа. Тэгэхээр яаж өрсөлдөх юм бэ? Яаж өрсөлдөх юм бэ? Thank you.